Улсын эрхлэгчийн санаачилсан Тэрбум мод тарих хөдөлгөөнд Баянгол дүүргийнхэн мөн нэгдэж байна. Баянгол агропаркт 46 байгууллага 3,000 мод суулгаж ургуулах юм а. Монгол Улсын ерөнхийлөгч Хүрэл Сүх дэлхийн уурын амьсгалын өөрчлөлтийн эсрэг Монгол улс 1 тэрбум мод тарьж хувь нэмрээ оруулах шийдвэрийг гаргасан. Төрийн тэргүүний энэхүү санаачилгад Баянгол дүүргийн нийт 25 хороо нэгдэж оролцлоо. Улаанбаатар хоттой бас томоохон дорх цэцэрлэг төрөлн байгаа. Энийг одоо бид нар бас өөдөн татаж одоо ард иргэдийн ирж цагаа өнгөрүүлдэг, чөлөө цагаа өнгөрүүлдэг ийм газар болохын төлөө их хурлын гишүүний хувьд бол ажиллаж байна. Хавар болгон, намар болгон модууд их тарьддаг. Тэгээ энэ модууд нь бас ихэнх нь бас тий одоо бидний хүссэн хэмжээнд хүрч урахгүй байгаа. Тэгээ энэ эндээ бас одоо анхаарч ажиллах ёстой. За яг одоогийн байдлаар бол одоо 2000 орчим мод бол тарьгатад байна. 45 байгууллага ирсэн. Усалгаа бол маш чухал. За одоо бол инжилийн хувьд бол ямар ч байсан 3000 орчим мод бол тарьгадд дуусна. Энэ одоо яг маргааш нөгөөдөр гээд ингээд хэд 3000 орчим мод тарьгадна. За ардаас нь одоо үл болохоос өмнө бид түүхт орохоос өмнө цэник усалгааг бол маш сайн хийж өгнө. Намартай амжаад. Баянгол агропарк 50,000 га талбайхан 60% нь мод тарих зорилт тавьжээ. Мөн энэ онд тус паркт 5.2 тэрбум төгрөгийн өртөгтэй догчлолт хийхээр улсын төсөвт тусгсан байна. Тэрбум мод тарих үндэсний хөдөлгөөнд хөдөө орон нутгаас Өвөр Анган аймаг нэгдэж байна. За ингээдтэн мод суулгаад орхих бас ургуулж арчлах нь чухал гэж үзэж байгаа юм а. Тиймээс аймгийнхан мэрэгжлийн хүмүүсээс санал авч төлөвлөгөөгөө наривчлан гаргахаар ажиллаж байна.